Алтан нарны цацраг мэт амьдралтай над жаргалаар бэлхэж, будран хаялах цасан ширхгийн тоогоор бүхий л ажил үйлстэнд бүтэмжтэй байх сайхан эрүүлөөр бид энэ удаагийнхаа дугаарыг эхлүүлж байна. Өнөөдөр 10 дугаар сарын 16-нд оюун сүд бүсгүйн орчлон хорвоод мэндэлсэн төрсөн өдрийн баяр нь тохиож байна. Би баярлаж наригж цэнгээд яах вэ? Бурхан шиг сайхан ижигээл баярлуулж байвал эгчийнх нь хүсэл тэрэ гэсэн эрхэм нэгэн бүсгүйн хүсэл төр бид энэ цаг мөчид төрүүлж өсгсөн ээж наран цэцгийг нь маш гоё баярлуулах гэж байна. Хамтдаа төрсөн өдрийн баяраараа ээжтэй гинтийн бэлэг барьж байгаа эрхэм охиныхын чин сэтгэлийн мэндчилгээг уламжилцгаая. Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе миний ихчээ. Наран цэцэг хатагтай мөн үү? Мөн. Хайгаад явж байгаа хүн бий байна. За. Хоёулаа нэг бичлэг хийнэ. За. Яг энэ ордонгийнхаа гоё урдан зогсож байгаа. Гарч ийн удаагаа. За манай мэндчилгээ үргэлжилж байна. Энэ цаг мөчид бид ээлжид шинэхэн дугаараа ээлжид ганган сайхан бүсгүйтэйг үргэлжлүүлж байна. Бидний шинэхэн зочноор наран цэцэг ихч маань саатан морилсан байна. Таньда энэ өдрийн мэнд хүргэе. Сайн сууж байна уу? Сайн. Та бүхэндээ ч гэсэн энэ өдрийн мэндийг хүргье. Энэ анхны цас орж байна. Энэ налах сайхан болж штэ. Ястой гоё байна. Айгуу сайхан өдөр байна. Нараагч тэгэд өнөөдөр өглөөний наран их гоё мандлаа. Өнгөд орчлон тэр чихтэй цасан цагаан ширхгээр бүрхээдэл. Ястой нэг янзын сайхан өглөө мандаж байна. Сая уцаар яриад би эмээ ирж байгааг гэдэг харна их л хөгшин хүү ирэх юм болов гэсэн чинь хачаа сайхан ганган хадагтаа гараад ирлээ шүү дээ. Даал хүрцэж авганц штэ одоо би чинь тий. Ааха. За тэгээд энэ цаг мөчид их гоё цэцгийн баглаа бариад таныг зориод налаагчуудтай хайр түгэе гэдэг нэг мэндчилгээ хүргэх газраас таныг зориод ирсэн байна. За баярлалаа. Жухам юу болоод байгаа нь дэрс ойлгохгүй. Хэлгүй яах вэ? Тэгэхээр нараагч өнөөдөр 10 дугаар сарын 16-нд таны төрсөн өдөр үү? Үгүй миний охины төрсөн өдөр штэ. Энийг дадамдуулаад би ганц охиндоо энэ хорвоог хамгийн сайн сайхныг хүсэн өрөөгөө урт насалж удаан жаргаарай гэж хүсэн өрөөй да ээж нь. Тэгээд та гайхч нараагч энэ охины төрсөн өдөр болж байхад намайг андуурчааг байгаа. Яагаад надад цэцэг ирсэн гэж бодож ийн гэж гайхч байна. Гүү одоо яг ойлгохдоо миний охин л ээжтэй өгч байгаа юм байна гэж ойлгож байна. Тэглгүй яах вэ? Тэгээд энэ цаг мөчид их гоё дурсамжийг бид хоёр бүтээх гэж байна миний хичээ. Учир юу вэ гэвэл энэ төрсөн өдрийн баяраар чинь хүүхдүүд өөрсдөө баярлж гүйж тавхиад л ижидээ ирэх завгүй бараг явдаг шүү дээ. Харин таны төрүүлсэн охин төрүүлж ээжигийн баярлуулахыг хүссэн учраас бид тэр эрхэм бүсгүйн хүсэлтийн дагуу яг одоо таныг зорин хүрэлцэн өрөөд байна. Таньдаг дотны хүмүүс нийт налаагчдын нэрийн өмнөөс нараа ихчтэй охинтой болсон өдрийн мэнд хүргье. За баярлалаа. Бүх налаагчдаа энэ өдрийг миний охины төрсөн өдрийг хуваалцаж байгаад их маш их баярлж байна. Би ганц охинтой миний охин болоод өстой энэ хорвоод хамгийн миний нандин эрдэн байгаа. Тэ алтнаас үнэтэй хамгийн ганц нандин үр маань байна. Тэгээд ээжигээ баярлуулж байгаад баярлалаа. Миний охин ер нь цаг үргэлжил намайг баярлуулж идэв штэ тий. Ер нь ямар ч тохиолдолд ээжигээ орхино гэж байхгүй. Миний охин бүх юмыг миний охин л гүйцэтгэж намайг дандаа баярлуулж минэлгэж өдөө наслахтаа би ганц охиныхоо буянгаар баярлж багтаж инээж хөөрч эрүүл саруул явдсан штэ. Тэгээ охиндаа айгүй их баярлалаа. Охиныхоо бэлгийг ээж нь энэ яваа насандаа мартахгүй энэ их олон сайхан найз нөхдөдөө миний охин чинь тэгээд энийг бэлгэнд явуулсан теста маш их баярлж байна. За, эхлээ хоёул бэлэг авчаад дараа нь баярлалаа. Илэн шүү гэхгүй. За, тэгээд нараагч ер нь бол сая таны ярианаас охин нь дандаа л ээжигээ баярлуулж өгдөг. Харин энэ удаагийн бэлэг арай жоохон өөр байна. Хэдий ээжтэйгээ өдөр болгон уулзаж өглөө болгон уцаар ирдэг ч гэсэндээ эх чинь ер нь тэр хүнд нэг айхтар сэтгэлийн үгээ дамжуулаад чаддаггүй маа. Ер нь бол за нэг хайртай шүү л гэж хэлжсэн байх гэсэн. Тэгээд хамгийн гол нь хамгийн сайхан талархлын үгсийг миний дэ очиод ээжт маань дамжуулаад өгөөрэй гэсэн учраас хоёулаа бэлгээ гардаж явахаас өмнө эхлээд тэр бүсгүйн танд бичсэн сайхан үгсийг нь хамтдаа сонсноо миний хичээ. Олон дундаас онцгойлон таныхаа охин уруулж төрнө гэдэг яасан их хувь тавилан бэ ээжээ.
Олны хүүхдээс дутаачихгүй юм гэсэндээ одоо ч надтай санаагаан чилээж дэргэд минь байгаа. Орчлон гижийтэйгэн туулж яваа. Би яасан их азтай охин бэ гэж энэ цаг мөчид бодож суунаа. Өнөөдөр 10 дугаар сарын 16-нд Алтан дэлхийд хүмүүн заяаг олж мэндэлсэн охин нь харин та минь очир эрдэнэн ингэртэн тэрч олон хүмүүс дундаас онцгойлон миний ижий болж маш ихээр баярлаж байсан бизээ гэж бодож байна. Цагаан сэтгэлдээ цагаан сүний ундраг болсон ижийнхээ ачийг хариулах их уртхол бодлын дор дараатаа явах юм аа охин чинь 100 цэцгэс дундаас зулаа дээр минь залбирч мөрөгсөн мянган наран дундаас миний л төлөө гэрэлтэж мэссэн миний ээжи миний мэдих хамгийн гайхалтай эмэгтэй юм шүү. Ээжээ тандаа охин нь баярлалаа. Миний төлөө бүтэн ойртой хонж үзээгүй, бүлээн цайгааж залгиж үзээгүй, бусдын хүүхдээс дутаачихгүй юм гэсэндээ бүхнээ үрдэн зориулсныг үрсэн санаж явдаг юм шүү. Үлдсэн амьдралдаа жаргаж ижигээ баярлуулахын тулд ээдээ мөн чи хичээж байгаа шүү. Өнөөдөр миний төрсөн өдөр таны охинтой болсон өдөр юм шүү. Таньда баярын мэнд хүргэе гэсэн байна. Охин оюун сүвдийнхэн зүгээс. За тэгээд одоо энэ гоё бэлгийг өргөн барьж байна. Хүлээн авна уу? Зүтчэний орваа уйраач зүрхнээс айс ээжи буэ намучи надтай хам ихрээ насны хорвоо уйраа. Төрсөн өдрийн баяраараа төрүүлж ээжигээ баярлуулна гэдэг ээдээ мөн чих ухааны шинж үзэл гэж бодож байна. Одоо охин нь үзээд сууж байгаа түрүүн ч бас хэлсэн өргөлжтөлөд охиндоо хандаж хэлэх үг байна. Охиндоо өстө маш их баярлаа. Миний охин очир эрднээс илүү үнэтэй ганц наран шүү гэж охиндоо хэлмээр байна. Ээж нь үргэлж охиныгоо гомдоож байсан бодол уучлаарай. Зарим нэг үедээ бас уур хүрээд охиноо зэмлчнэ. Тэгээд дараагаар нь өрөвддөг. Би ганц охиндоо бодол хязгааргүй хайртай шүү. Насан туршдаа охинтойгоо цуг явах юмсан л гэж бодож байна. За тэгээд тэр сайхан хүсэл биелэн олох болтугай зүүнний сүвчэрч урсах он жилүүдийн урсгал зүгээр л том дэрэгдэн байж хайрлаарай. Ээжээ гэж дуудах болгон том баярлдаг. Ээдээ ирэх танхил охиндоо урт наслаж хайрлаарай. Сайхан баярлаарай та хоёр минь. За баярлалаа. Танаа хамт олон ч гэсэн сайхан баярлаарай. Миний охиныг хүндэтгэж, намайг хүндэтгэж ирсэнд та нарт бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа. Би ээжийнхээ нуужунахсан нулимсанд нуухтаж ургасан цэцэг юм. Би ээжийнхээ сарвчилж харсан нүдэн сар шиг асгарсан гэрэл юм.